Өдрийн мэнд адагч. Ээ, өдрийн мэнд. За өнөөдөр баг сүл хичээл болчих واخа тий. Тий, хоёулаа бодчихвол нь яриад тусахчий гэж бодож байгаа. За, хоёулаа тэр нөгөө кредит картны тухай яриад зогссон шүү дээ. Тий. За, 38 онд бас ингээд Григори Разран гэдэг сэтгэл судлаачийн хүмүүст хийсэн туршилт байгаа. Тэр туршилтаар ямар ойлголт баттгаж гаргаж ирсэн бэ гэхээр хүнийг одоо гүзээгээр нь дэгэддэг юм байна. Одоо ланчон техник гэдэг байгаа. Би болохоор монголоор гүзээгээр нь дэгэднэ гэж нэрлэдэг. Аха. Тэгсэн чинь айгүй айхтар ингээд улс төрч нарын нэг богино илтгэл харуулангаа хүмүүст ингээд юм мэдүүлдэг гэдэг. За. Тэгээ нэг хүмүүс чинь нэг жамар гэж яхахтаа харсан улс төрч нартай одоо өөрөө сайн мэдхгүйгээр хумстайгаар мэдхгүйгээр ихэд эрг ханддаг гэж байгаа. Юу мэдчих харсан хүмүүсээ юу? Тий, сайн уу. Ямар сайн юм за. Тэгээ энэ бас бодогчтой юм бэлээ ер нь ингээд элдийн янзын нэг ийм ланчон гэл ингээд ийм өдөрлөгч гэдэг юм уу те тэгээд нэг ийм зууш мууштай газар аваачаад хүмүүсийг цогцолуулаад ингээд идэг да. Худалдааны бас юу сурчлага хийдэг ч гэсэн тэгээд идэг штэ бас. Тий. Юм оффроолол идэг штэ. За. Тий. Тэгэхээр ер нь тэрэн дээр бас бодолцож үзэх хэрэгтэй юм байна бид нар тий. Ер нь юугаа яг үнэхээр би толгоогоор гаргасан шийдвэр үү альсвал ер нь гизээрээ тэгээд үлчүү гэдгийг бодож авах хэрэгтэй юм байна. Тийм байна. Тий. За хоёул бол ер нь ингээд нөгөө хүн төрөөсөө хүний зан авирт байнга байж идэг л нэг хэдийн юмнуудыг яаж ашиглаад байгаа тухай яриад байгаа шүү дээ. Тий. Жишээлх юм бол тэр reciprocation гэдэг байгаа тэр аягны хариу, өдөртөө актны хариу жилдээ. Тий. За хүний тусыг тусаар хариулна гэсэн үг. Ажил хийвэл дуустал, давс хийвэл уустал гэж тэгдэг. Тэрийг англиар consistency гэдэг. Тий. За тэр social proof гэдэг байгаа. Олонний жишиг даах тийм үү? Нөгөө саврын газар, савхар тоглоомын газар тоглоом болох. Яг үнэ. За тэр дуртай муртай чи надад таалагддаг гэж сайн амшрах тийм ээ лайкинг гэдэг байгаа. Таалагдах. Тий. За эрх дарах гэдэг энэ authority гэж нэрдэг ийм зарчмуудыг тий. Маллагч нар ингээд ерөөсө салбар бүхэнд яаж амжилттай хэрэгжүүлээд ашиглаад хүмүүсийг маллаад байгаа тухай. Хоёулаа танилцуулсан тийм үү? За энэ дээр нэг хэдийн юм бас дутуу байгаа л да. Жишээлх юм бол тэр юмыг зориудаар ховорж ир болгодог. Тэрийг scarcity гэж нэрлэдэг. Тий. Тэгээ ингээ юм ховорж ир болоод ирвэл бид нар тэр лөө юу худаг үтсэн хүн шиг дайрахаас өмнө ер нь тэгээ энэ ер нь яга ховорж ир болсон юм бэ? Энэ үнэхээр ховорж ир юм бэ? Муу юм уу, үгүй юм уу гэж бодох хэрэгтэй. Тэгэхгүй бол хүмүүс ч ерөөсөө зүгээр бие бинийгээ тохиолдолцоод ерөөсөө яач тийм. Дайрч тийм. Ингээд ерөөсөө өрсөөл ингээд өрсөж авчих байх тийм. Ингээд нэрүү чи хошуурчдаг тийм үү те. За тэр нэг хоёулаа нэг тэр юуны тухайд эрх дарах гэдэгтэй холбоотой юмыг бол тэр 74 онд 60 он гэд би буруу хэлсэн байлээ. Үгүй буруу хэлсэн юм байхгүй. 61 оноос ийм судалгаа явуулж эхэлсэн, туршилтаа хийж явуулж эхэлсэн. Тэгээд Yale их сургуулийн эрдэмтэн гэдэг байгаа шүү дээ. Тэгээд 74 онд бол Obedience to Authority гэдэг нийтлэлээ гаргаж ирж эрдэм шинжилгээний сэтгүүлүүд хэвлүүлсэн юм. Одоо туршилтанд бол тэр 45 боолтоос эхлээд 150 боолт хүртэл хүмүүст одоо тав цохолж ирсэн л гэдэг байгаа шүү дээ. Тэ? Амар их шүү дээ. Амар муухай. Тэгээд тэр хүмүүс дагаа юмнууд нь болохоор тэр би нэг хэдэн үгнүүдийг хэлэхгүй өнгөрөөцөн дөө. Тий. Тэр нь болохоор англиар юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө л ингээл зүрх та үргэлжлүүлнэ үү, зогсоохгүй үргэлжлүүлнэ үү гэл үгүй бол та үргэлжлүүлж заавал ч үргэлжлүүлэх ёстой мостой гээл тий. За та үргэлжлүүлэхээс өөр аргагүй гэл энэ туршилтаа дуустал нь үргэлжлүүлж дуусгах ёстой гэл ингээл. Тэрнээс өөр аргагүй гэл ингээл. You have no other choice гэдэг байгаа шүү дээ. Ямар амар. Тиймгүүл хүмүүс дуурайгаал нөгөө ихтэй сургуулиуд чинь бас баахан Холландын, Германы, Испани, Итали, Австрали ингээл тий Жорданы гэл баахан хүмүүсийн явуулсан туршилтууд гаргаж ирэл. Тэгээ тэрийг тэр нэг Гредман гэд тий голланд залуу
түүхч залуу худлаа яа шүү гэж бичсэн байна. Ийм ном гараад ирсэн гэдэг тийм ээ. Ийм Grunde Gut гэдэг. Мгм. Тэгэхээр энэ бас худлаа байсан байж болох юм. Тийм үү? Эдрийг бид нар дандаа маш юу хашир Мгм. дог хүлээж авч явах хэрэгтэй ерөөсөө. Энд үнний ч тал байж болно. Худлаач хэсэг байж болно тийм үү? Сайн нөгөө эрүүлгийг хамгаалахын юугаар эрүүлгийг хамгаалахын чинь ковидын үеэр л одоо хоорондоо бүр хилцсэн юм шиг дайнд дэлхийгээрээ Мгм. хөл ороод тахтагаа л чигтийн хоорондоо хилцсэн юм шиг байсан да. Тэ. Тэгэл хүмүүсийн чинь амны алдцүү гээл тэгэл ерөөсөө бүр хүмүүсийн чинь зүгээр айлгаал зүгээр ерөөсөө баг хүчээр шахуу тарилганд оруулсан шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ бүхнээс харахад бол бас энэ одоо энэ эрүүлгийг хамгаалахын совилогч нар тэгээд эмч нар тэр дээрээс өгж байгаа тэр тушаал захирамжнуудаа тэгээд өгдөөгөө биелүүлдэг тийм хандлага бас харагдсан байхгүй. Тэ. Ажилдаа байхын тулд Тий, дээд одоо ажилгүй болчихно. үлдсэн байгаа. Тэгэл дагхаа сураа байхгүй. Тий. Хоолноосоо сална гэж айж байгаа. Мгм. Тэгээд тэгэнгუთ ер нь бол бид нар мэдхэд илүүсгэх эмнэлэг бол маш их шатлан захирах хэрэгтэй байдаг шүү дээ. Тий. Тэгээд дөнгөж төгсөөд ирж байгаа шинэ эмчнэр бол богино халаад өмсдөг гэх байгаа. За. За тэгээд олон жил ажилласан бол урт халаад өмсч эхэлдэг л гэдэг байгаа. За. Цагаан нөмөргөө тий. За. За тэгэл совилогч нар одоо ерөөсөө эмчнээс юу ч гэж юу сүрж асуухгүйгээр юу л үг гэсний л өвчтөнд өгж идэх гэдэг. Яа. За. Гэтэл тэр эмч одоо нойр муутай онсноос болоод тэр том муун дээр нь алдсан байж болно шүү дээ. Тэ. Тэгэхээр тэр чинь эргээгээд асуудаг хүн байдгүй л байдаг шүү дээ. Их сонир. Хаймар Тийм ээ. тэ. Ингээ отохоор аюултай байхгүй. Эрх Аюултай. дарах бол ерөөсөө маш их таних тэмдэг, зэрэг диплом, цол, гуншин, харамж, мяндаг дагуулж идэг. Мгм. Энүүгээрээ өөрснийгөө баттгаж идэг. Ерөөсөө эрх дарахыг бол эргэтэн давтнууд ингэж баттгаж идэг тийм. Мгм. Тэгэхээр хүмүүс бас ийм сонир сэтгэл зүйн ийм сонир юу. Бас нэг хүмүүсээс гардаг нэг сонир хандлага байна гэхээр юу гэхээр эрх дарахтай хүний биеийг одоо биеийн өндрөөс нь томруулж хараад идэг гэдэг чинь. Тийм үү? Ямар сони. Тийм сонир. Тэгэхээр бас одоо эргэтэн давтнууд ч гэсэн өөрснөө жоохон овор багт юу нуруу багтаа бол Мгм. зориуд ингээд сүтэ готлон өмсөж малгайгаар ч гэсэн биеийнхээ урыг урцгадаг гэж байгаа. Том болж харагдах гэдэг шүү дээ тийм үү? Тэ. Тэгэхээр бас их сонирн байгаа байхгүй юу ер нь. Одоо би өөрийгөө жоохон намхан гэж бодоод идэг тэгсэн чинь юу олгооны хаалгаанд орох гээд Австрийн эмнэлэгт тэгээд хэвцэн чинь ингэж байгаа байхгүй юу? Таны биеийн өндөр хэд вэ гэдгсэн чинь би метр 66 гэдгсэн чинь. Инээлтэл та метр 66 биш гэлэх юм. За. Тэгэхээр би гайхалгүй би метр 66 гэдгсэн чинь. Үгүй та метр 66 ч бишээ та ийм өндөр хүн. Тэгэл ингэснээр дахиад шинээр хэмжиж үзэж байгаа байхгүй юу? Тэгээ тэр үедээ ч би анзаарсангүй. Нөгөө юу хаалгаанд орно гэж ерөөсөө дин дум байсан хүн шүү дээ. Тэ. Нөгөө олгоо мод өргөсөд өвдсөн ч байсан. Тэгээ тэр үед бас яг яаж хэмжсэнийг ч бас мартсан байгаа. Тэгсэн чинь сая хүн маань биеийнхээ өндрийг хэмжиж байхад минийхийг заавал хэмжинэ гэд хэмжсэн чинь нэрэл яг 68 юм билий. Тэгсэн чинь нэг шалтай зөрүү байхгүй л байгаа байхгүй тий. Уул нь 2 см-ийн л зөрүү шүү дээ. Тэгсэн чинь хүмүүс ч бас айгүй айхтар бүр нүдний баримжаа болол бас тий. Нүдэн баримжаагаа шууд. Тэгэхээр өөрийнхөө өндрийг бол би багасгаж бодоод байсан юм билий. Тэгсэн чинь ямар ч нэг 68 таш уу юм билээ чаавс. Өндөр шүү дээ. Тийм. Тэгэхээр хүмүүст бол би бас өндөр харагдаад идэв юм шиг л ер нь. Аура шүү. Ауранаасаа байдаг ч гэдэм үү эсвэл одоо миний эргэтэн давтан гэж байх уу тийм биз дээ. Миний эцэг эргэж дарах альбан тушаал юу ч байхгүй хүн шүү дээ. Итгэл юм болов уу? Гэрийн эцэгтэй тий тэгээд бас өөрийн биес гарч байгаа тэр юу байдаг ах уу бас аура тий. Өөртөө итгэл нэг тий өөртөө итгэж идэв юм. За энэ ховор живэр юм гээл энэ юм руу шуурчдагтэй хүмүүс. Энэний бас нэг сонгодог жишээ болохоор мэрэгжлийн цуглуулгач нар гэдэг. Одоо нөгөө auction гэлдэг эдний нөгөө нэг юуны дуудлага худалдаанд би ямар очиж үзсэн биш би ч ямар баян хүн биш тийм дуудлага худалдаа бодлогоор орж үзээгүй шүү дээ ерөөсөө. Кинон дээр харсан. Дуудлага кинон дээрээс харж лээсэн зүгээр яг мэдээ зэдээс харчаад би гайхаад идэг байхгүй юу. Ингээд дуудлагын худалдаагаар ингээд
Зөвхөн хүүхдийн хүүхэлдэйг л хэдэн сая $1 өгнө хэрэгэл зараал. Ээ. Тэд төрлөө мөрлөөгээл зурагтаа мэдээ явж идэг тийм үү? Үгүй бол зоос эртний тийм улсын тийм анд улсын зоослог нь тэгэл 40 өнөөр зарлаа гал. Уг бол нөгөө алдартай зураач нарын уран зураг. Уг бол нөгөө шуудангийн марк ханын цаг гэл тийм. Тэгээд энэс харахад бол энэ чинь яг цонгодог шиг гэдэг нь үнэн бохгүй. Энэ чинь ингээд нэлээ хугацаа өнгөрсний дараа нөгөө юм чи байхгүй болчихж штеп. Тий. Тухайн юмнууд тийм жишээлбэл ханын цаг гэдэг чинь эртний эд зүйлсд орчиж байна. Тэгээд шуудангийн марк гэдэг чинь хуучраад одоо шинээр гарахгүй байгаа учраас ингээ хаварт орчиж байна. Тэгсэн чинь одоо хүүхдүүдийн дотор хүртэл тийм байна. Одоо хүүхдүүд чинь нэг сонин картууд цуглуулад байдаг да. Покемон юу вэ? Тий, энийгээ бас хоорондоо зардгийм байна чинь солилцдгийм байна бүр. Яа нацаа. Тий, тэгсэн чинь манай өвгийн нэг найз нь ангийнхан хүүхд ирчээл хоёулаа картаа сонирхол ингээд ингэжсэн аа. Хоёулаа энэ картнуудаа солид хүү гэл хоёулаа эдэн картныг солиод үзье юм үзье гэл нөгөө тэдэг байхгүй. Тэгсэн чинь манай хүү ингэж хэлж өгсөн. Чиний хогнот чиний над хог дотор чинь солих юм юуч байхгүй шүү дээ. Би хөдөлгөөн сонсож санаа чи найзтайгаа яаж яриад байгаа юм бэ гэсэн. Тэгэл инээлдэл өнгөрсөн те тэгсэн чинь өөрсдөө тэмдэглэж байгаа шүү дээ чинь те. Амар үнэтэй. Тий. Тэгсэн ер нь яг ийм бас ажиглаж байгаа байхгүй би. Эдгээр ч бас хоорондоо ийм солидог болсон байна бас тийм ээ. За худалдаанд бол ерөөсөө нэг limited numbers гэлдэг юм. Хэдхэн ширхэг үлдэх гэсэн гэл. Тий, ерөөсөө хэдхэн тоо ширхгээр гарсан гээл худлаа хэлээл тэгээд ямаа хурдан зарж борлуулах арга гэж байгаа байхгүй юу? Ясэм дээр болохоор над чи ингээд борлуулалтаараа ягаад нэмж үйлдвэрлэхээр зараад идэг тий? Тэгсэн мөртлөө зөвөр нэр төдийл байхгүй тэгээд хүн тэрэнд нь итгэждэг. Худалдаа авч нар. Өөрийгөө нэг онцгой тусгай олгож харуулах гал тий? Тий, limited юм очиж авах бодол байна гэсэн үг шүү дээ тий? Тий, айгуу санаа. Тэгсэн чинь манай нөхрийн одоо эрэгтэй дүүгийнх нь охин. Хоёр охинтой. Тэгсэн чинь баг нь одоо ингэж дээр л одоо бол нэлээд том болсон л доо. Сургуульд нэг 12 настай юм уу 11 настай юм уу тэр үед л нэг ийм явдал боллоо гэж яриад би зогсоос нь сонсчод дотор их гайхчихсан. Юу гэсэн гэж. Ингээд манай ангийн хүүхд миний авсан юмыг адилхан юм авсан байх уйлаад идэг. За. Наад бүр тэр өстө гайхалтай санагддаг хөөх. Манай энд шүү дээ. Жохон хүүхдүүд 7-8 та хүүхдүүд чи надтай адилхан хувц өмссөн гэ хоорондоо муудалцаа. Чи намайг дөрөв муудалцаад тий? Муудалцаад би бүр гайхаад яа биднийг багч гэсэн ажиглагддаг байсан да. Ингээл бүхнүүд чи ингээл адилхан палаж өмссөн ирүүл дургуул нүрээд идэг нэг нэгэндээ. Тий. Тэгээ би болохоор тэрийг ойлгохгүй ингээ гайхаад би ингээ юу сүртэй юу ижис чин л ийдтэй би бол хувьдаа тийж хүлээж авах юм шиг байгаа. Үе хоёул ямар инээдтэй би хоёул адилхан палаж өмссөн байж тэгээд нэлээд өнгөрөх юм шиг байгаа би. Тий. Тэгсэн чинь харин ч надаа бүр дотн мэдрэмж төрөл инээж минийгээл ингээл айгу найзрах байх юм шиг байгаа би. Тэгсэн чинь амар тань хоёр энэ хэлзаа сочдаг. Тэ? Тэгээ нөгөө нэг устдаас дээр байх гэдэг ялгаагаа тэр хүслээрээ л тэгэж уурлаад байгаа гэсэн үг шүү дээ тий. Тийм шүү дээ их тусгай онцгой болж харагдах гэдэг шүү дээ тийм үү? Яг санаа. Юм хэрэгэлдэг. Би яг өөр гэж мэдрэх гэдэг гэсэн үг шүү дээ тий. Яста санаа. За өөр нэг бас энэ уцаар худалдаа хийдэг хүмүүсийн хэрэгэлдэг мэх гээд байгаа. Ерөөсөө нэг уцтагтаа ингээл компани ямар лот болохыг танилцуулаад. Дараа нь уцтагтаа нэг төрлийн бүтээгдэхүүн эсвэл үйлчлэгээ авахд жоохон хождоод байгаа тухай ярьдаг л гэж байгаа. За. Тэгэл хамгийн сүүлийн дуудлагаараа оройтж байгаа тэр оройтсан байсан хонжоотой боломж санаандгүйгээр ганцхан ширхгээр нээгдсэн юм шиг бас ярьдаг. Тэгээ дээр өрхөнд нь орчин. Тэгээд хүмүүс өрхөнд нь орчин тий. Тэгээ юу аштай юу сайн гээл одоо намайг харж үзлээ гэж бод тийм үү тий. Тэгэл одоо яг тогтоосон хугацаанаас амжиж хүртэх боломж гээл хүмүүсийг одоо шахаанд оруулах гал. Үгүй бол одоо энэ дижитал багж хөгжөөд утсан дээр ч одоо айгу шахаантай юм гарч ирдэ шүү дээ. Одоо жишээ нь та одоо тэдэн секунд дотор энийг ингээл авал та энийг одоо угаасаа хожижчлаа. Одоо тэдэн секундын дотор нөгөө юуныхаа банкныхаа дата батаг оруулаад ав гээл. Тэг яарах хэрэгтэй. Тэгээд хин хишгэж идэж авч ирсэн юу юм? Энэ уцыг айгүйх тэгдэж шүү дээ. Одоо ингээл та Galaxy TED модель танд яачлаа. Та азтай байна гэл танд таарчлаа. За та одоо шалуухаа ороод 1.9 евро төлөөд тэгээд наад энэ
нөгөө банкны картыг авах гэдэг байгаа байхгүй юу? За банкны карт тэгээд нөгөө нууц үг. Мгм. Тэгэл та ороод тэгэл энэ 1.9 еврогоор төлчих. Тэгэл энэ танд очино гэх. Мгм. Тэгээ нөгөө тэнд чинь хөлсөөр ажиллаж идэг хүмүүс сууж идэг. Доор нэг л аахан хүмүүс. Мгм. Өста би амар азтай. Өста яг энэ модель авсан шүү дээ. Энэ үнэн шүү гэж бичээл. Нөгөө манай троллууд юм биш үү те дараа нь комент Тэгээд бичдэг. тэр нөгөө нэг угаасаа юу ч биш нөгөө амьд хүн ч биш бүр нөгөө бот юм шиг байдаг шүү дээ. Бүр програм, софтверээр. Харуулаа. Магадгүй те. Ингээ софтвернууд ч удлаа хүн болж жүжиглээд ингээ нэг аахан бот троллнуудтай болсон юм шиг байна шүү дээ. Тий. Бид нар ч тэгэхээр тэрэнд бол ерөөсөө ууртаад хэрэггүй л юм шиг байгаа ерөөс. Ингээл та ерөөсөө өнөөдөр азтай байш шүү гээл. Аян яваадсэн биш үү нөгөө шавдуулах тусам ягталчлаа те. Тий. Их муухай. Тэгээд хүмүүс чинь дата матагаа алдаал тэгэл банкныхаа юуг данс масыг ухуулч тийм шүү. Одоо нөгөө цахим хийгээд байгаа шүү дээ. Бид нар гүйлгээ хийгээд байгаа шүү дээ. Тийм үү? Цахим банкинг. Тэгэнгүүт энэ дээр анхаарч авах хэрэгтэй. За өөр нэг муухай арга зай гэхээр ингээл ямар нэг юм хориглох замаар ховорж ир болгодог гэж. Мгм. За энэ бол яг тэр нөгөө юун дээр гарч ирдэг. Ард амхны мансууруулах байцны юун дээр, хорон дээр. Тий. Тэгээ энэ яад гэхээр ингээд нэг хүний сэтгэл зүйд ингээд яг хоригдсан би хийдэг тийм эсэргүү зам байд юм байна. Тэрийг сэтгэл зүйд reactance гэж нэрлэдэг. За. Тэгээд reactance гэлдэг. Тэгээд тэнгууд ингээд ямар нэг юм хориглонгууд л нөгөө эсэргүү замд хөдлөл яг тэр хоригдсан юм харин бүр тэхээс тех гэж авд юм. Мгм. Уг бол хэрэгэлдэг тийм хэрэгэлж үздэг ч юм. Тий. Тэгээ энэ яг одоо ингээд хүүхдүүд ингээд шилжилтийн насны дээр нь одоо ингээд сургууль дээр ч очиж худлаа мансууруулах байц аюултай шүү аюултай шүү гэж яриад байгаа чинь баг энэтэй танилцуулаад байгаа юм шүү. Ер нь. Бараг нөгөө албаа сурчлаад бүр өөр аргаар цайхлын Өөр аргаар тий. Тэгээ угаасаа тэгэж нөгөө хар зах зээл үүсгдэг. Мгм. Ингээ юм биш хуулиар хоригдчихгоот угаасаа нэг 20-ны эсрэгээр нь хийх хандлага маш их байдаг. За тэгээд хар зах гэж нэг юм үүсдэг. Тэгэнгүүт мангар хүнтэй ашигтай болчдөг тэр нь нэг хэдхэн хүнд. Тэр нөгөө тэр хэдхэн тэрийг одоо яг жинхэнэ одоо ашгийг авч идэг хүмүүс бол томчууд л гэдэг шүү дээ. Амар те. Тий. Наад одоо энэ тухай хүмүүс бас анзаарчаад энэ Монголд явуулж байгаа мансууруулах байцны эсрэг бодлогыг цагдаатай холбож яриад байгаа шүү дээ. Одоо бас цагдаа нь өөрснөө ингээд хурааж авсан юмнуудаа өөрснөө хэрэгэлдэг юм бэ. Нэг бол хэрэгэлдэг, нэг бол болдог гэдэг байгаа зү те. Зардал гэдэг байгаа бас айхтар тийм. Тэгээ ер нь оруулж ирж зарж байгаа хүртэл цагдаа цаагаараа оролцолттой юм биш үү гэдэг тийм. Тэгээ нэг Маш эвгүй. араас нь нэг хүн байхгүй нэг хэрэг тунгачаал өөрсдөө дээгүүр явчихдаг. Тэгээ нөгөө жижиг загас тэр жижиглэнгээр худалдаж байгаа тэр нөхдүүдээ л дилер гэж нэрлэдэг. Тэр нөхдүүдээ өөрийнхөө оронд ингээд золиол нэг хэсэг шоронд сулгаж байгаа л тэгээд хэсэг ойлгож байгаа гаргаж ирээл тэгээд хийгэлдэг. Гэтэл тэр нөгөө хідэн дооноор гайл малыг авахудад оруулаад ирж байгаа тэр нөхдүүд нь бол нөгөө томчууд нь л гэдэг байгаа байхгүй. Яа, зөв тий. Тэр нөгөө жижиг чапак гэж нэрлэдэг тэр жижиглэн худалдааны жижиг гэмт хэрэгтнүүд чинь тэдрийг тэгж хідэн дооноор оруулж ирж чадахгүй шүү дээ. Тэгэхгүй шүү дээ. Нэг нь байхгүй, эрхэн ч байхгүй. Байх ч байхгүй. Ерөөсө тийм ирэх ч байхгүй угаасаа тэд нар. Тэгээд оруулаад ирэх тийм бил чиний ч байхгүй шүү тэд нарт. Тэгэхээр тэд нар ерөөсө зүгээр тийм ийм нуугдмал гэмт хэргийн томчуудын гэмт хэргийн сүлжээний зүгээр хаалгавч болоод явж идэм юм. Харин тийм байдаг. Өнгөлн далтлалт тийм ээ. За эцэг эхүүд бас амьдрал дээр их анхааруулжтай бас нэг юм байж байгаа. Юу гэхээр шилжилтийн насны хүүхдүүдтэй ингээд ямар нэг юм хориглохтой болгоомжлох хэрэгтэй юм байна ер нь бид нар. Яа нөгөө монголчууд нэг хүний бодоогүй юмыг бодууллаа гэж нэг уралдаг та. Тий. Тэг яг тэрнтэй адилхан ер нь. Ингээ хүүхдийг ингээл чи битгий ингээрээ чи ийм аюултай юм болж шүү гэл ингэнгуут нөгөө хүүхд чаа. Гөр тэрнээс исэн болдог яг нөгөө мэдгүй ерөөсөө огт мэдээгүй юмжсэн хүүхд ч бол харин ч бүр тэрийг сонирхоодгүйгээ очих жишээ нь. За ялангуяа тэр нөгөө найз охинтой болох, найз хүүгэнтэй болох тэр эсрэг хүүснийхээ хүнтэй найзтай олж авч найзлах тий дотносох тэрнтэй холбоотой юм дээр яг мэдэгддэг гэдэг байгаа. Бид нар дандаа эсрэгээр нь хийдэг юм байна ер нь. Ингээл охин жишээлх юм бол ингээл миний охин нэг хүүд өчргөө сайн боллоо гэж бодлоо шүү дээ тийм үү? Тэгэнгუთ тэр хүүтэй нь уулзахгүй ингээд хоригдох юм бол өнөө хүүг нөгөө ховор нандин болгочихж байгаа юм гинэ.
Оо хөөрхөө. За, бүр Одоо эсрэгээр нөгөө ховор живэр гэдэгтэй адилхан нөгөө тий тий. хар тамхи мансруулах бодисыг яг бас ховор живэр болготой адилхан ховор живэр болгож байгаатай адилхан л тийм механизм гэдэг байгаа байхгүй тийм эффект үүсдэг тийм үр дүн. Тэгэнгუут охины бас нөгөө тэрслүү зам биш бас тэрийг нөдөөж байгаа. Ийм хоёр янзын юм зэрэг болчихж байгаа гэсэн үг гэдэг байгаа байхгүй. Тэгээ бүр Нэг тал нөгөө нэг үгээд ах юм биш те. харин тийм тэнгууд нөгөө хоёр ч бүр хоёр талаас бүр наадаас салахгүй. Аа. Тэгээ энийг бас бүр Ромео Жюльет эффект гэж нэрлэдэг гэдэг. Хөөрхөө бүр нэртэй. Тий. Тэгээ нөгөө юуны хийний Шекспирийн бичсэн Ромео Жюльет гэдэг нэг эмгэлт жижиг мэдгүй хүн баг байхгүй бах тийм үү? Охоо. Тий. Тэгэл Манайхан яг чинь энийг адилхан дөө. Эцэг хоорондоо дайсахдаг тэднийхээ мэднийхээ ингээд хүүхдүүдэд суулгахгүй гингүүд яг энэ шиг л эффектүүд гаргаад байгаа юм байна шүү дээ. Ер нь бол. яг үнтэй. Хоёр талын эцэг их хоорондоо дайсгандаг тий. Тэгэл тийм учраас хүү охин хоёр нийлүүлэхгүйгээр хоёр талаас зүтгэсэн, хоригсон. Тэгсэн чинь нөгөө хоёрыг бүр юм боловч чадахгүй гарахгүй бүр цухтаа амиа орлоход төрчихөж байгаа шүү дээ. Харин тий амар тий. Тий. Амьдрал дээр бол ерөөсөө угаасаа л ардын ам тэгж ярьдаг да ер нь. Ард түмэн тэгж ярьдаг шүү дээ ерөөсөө. Анхны хайр нь бүтгэн дөө гэд тий. Тий. Тэгээ тэр үнэн л гэдэг байгаа. Юу гэхээр ерөөсөө ингээд эцэг их л муугуудалж оргилохгүй бол ерөөсөө хосоод тэр тэдрэнгүй нөгөө юм үзээгүй болохоор сайн муу юм үзэж тийм зовлон үзэж бас хадууж яагаагүй хатуужж одоо тэсэр төвчээртэй болоогүй учраас ерөөсө туу удахгүй өөртөө хөндөрчдөг гэдэг. Нэг жижиг сажиг сорилт бэрхшээлийг давж туулж чаддгүй л гэж байгаа байхгүй залуу хүмүүс. Тийм үү. Аха. Тийм. Тэгэхээр ингээд залуу улсын ерөөсө одоо амьдралынхаа сорилтыг давж туулж чадахгүй ирэхэнд ингээд тууштай хамт байж чаддгүй салдгийг ер нь эцэг эхүүд бас мэдчих хэрэгтэй гэдэг байгаа байхгүй. Хүүхдүүдээ ингээд эсрэг гүйцэтнийхээ найзыг давуулаад ирэнгуут нь тийм. Болж игэл хөндлөнгөөс оролцохгүй ингээ хоригд саад болох гээд байхгүй байх хэрэгтэй. Тэгэхгүй бол тэрнээсээ исэн болд юм байна. Тэ? Яг үнэ. Тэгээ чи хөндлөнгөөс өмөл байчихж байгаа юм тий. Тэгээ угаасаа тэдрэнгүй амьдрал болохооргүй байсан хүмүүсийг улам яагаад баганж өгөөд тэгээ нөгөө нас нь болоогүй ягаачгүй ээж хүүхд мөхтэй очил бүр төвхтэй. Тэгээ нэг тийм сайн ч биш муу ч биш нэг тийм дундыг баримтлах замаар хандвал бас тий. Үнэхээр тэгж гэрвэл зохиох хувь ерөөлгүй болвол тэгэл аянд өөрсдөө хөндөрдөг л гэж байгаа. Бас аюултай юм байна. Мэдчихгүй л. Тий ер нь бол яг бас миний өөрийн хандлага бодвол яг би тэгж боддог байхгүй. Одоо нэгэнт би өөрөө охиныхоо өмнөөс тэр хүнтэй суугаад өгөхгүй юм чинь. Охин маань л өөрөө сонгож байгаа учраас тэр өөрөө уучраа олог гэж боддог байхгүй. Тэгжиж ороогийн сайн муутай танилцсан тийм үү? Уг бол бас хүүгээч гэсэн тийм ээ. За энэ нэг өнгөлөгт амьдруулах чадахгүй шүү дээ бид нар ч эцэг эхчүүд тий өөрсдөө бас эцэг надад туулж л байх хэрэгтэй тий. Туулах системдээ өөрсдөө сонгоод туулчих хэрэгтэй байхгүй тий. За явыг ингээ одоо зохиомлоор ховорж ир болгодог зарчмын нэг айхтар чанар байдаг гэдэг байгаа. Энийг бол бас бидний нийгмийн шударга хэсгээр их анхаарч явах хэрэгтэй юм байлээ. Гэхдээ ингээ анханасаа ядуу, хоосон ядуу өсөх юм бол ерөөсөө түндэ дасчт юм байна. Өөр юм үзээгүй гэсэн үг байхгүй юу? Аха. Тийм учраас тэр байхгүй юм олж авахын төлөө тэмцэж мэддэг юм байна. За. Үхэн цэцлж чинь гэсэн үг шүү дээ, тийм үү? Тийм байна. Харин нөгөө багасаа ингээд нийгмийн одоо дээд ангийнхны элдв баялаг ирэх ямбны одоо зах цухаас нь амс хөтөдийч болсон хүртчихсэн хүмүүс шүү дээ. Тэрний одоо тэр ирэх одоо тэр элдв баялагтай ингээд танилцсан одоо амтыг авцсан ч гэдэг юм уу тийм үү? Заримаас нь ингээд хэрэглэх боломжтой энэ тэр ийм хүмүүс шүү дээ. Ингээд тэдгээр зүйлс нь гинт байхгүй болох юм бол эргүүлж олж авахын төлөө тэмцдэг гэдэг. Харин зоригтой нэг харцаа үдцсэн учраас гэсэн үг шүү дээ. Бас л тийм байна. Тийг санаа. Тэгэхээр чи юу гэсэн үг гэхээр одоо ингээд манайх ингээд ийм нэг хідэн цөөнх та болчлоо. Дандаа буруу аргаар юу дулхай хулгаар худал хуурмгаар ингээд байжчлаа шүү дээ тийм. Эх орныхоо эрх ашиг ингээд хөсөр хаяад эх орныхоо ашиг сонирхлоос уруух тэрслэг маягаар ингээд байжчлаа.
Тэгээ одоо нийгмийн шударгаас гэдэг чи одоо замаа алдлаа. Одоо жилээс жилд ард түмэн ядуурч. Аа. Тэгээ одоо бид нар ингээд энчгээр ингээд яваад байвал ингээд эдгээр хугацаа алдчихвал бас эргэж Тий. энэ нийгмийнхаа шударгасны төлөө тэмцэх хөнгөл болох юм. Аа. Тэгэхээр бидний үе Ханширчдаг ч гэсэн ашиг шиг. За би ганцаараа дуурайд яах юм, хүнд хөвөхгүй байх. Бусдын дуграйг байхад би ч одоо яах вэ гэдэг ингээд нөгөө буугаад өчтдөг гэх юм уу? Тий. буугаад өгөхөөс гадна тэр нэг юу Одоо нэг өөрийнхөө нухацсан тэр нэг ядуу зүдүүд л одоо дасчих чинь гэсэн үг байхгүй. харин тий. Өхөө цолчих. Мм. Тэгээ өөрийнхөө амьдралыг дээшлүүлээ сайжруулах гэсэн тийм хүсэл тэмүүлэл байхгүй болч тийм. Аа. Энэ ч одоо би өхөө цолно гэхээс өөр яаж нэрлэх вэ тийм. Цагийн та. Тэгэхээр тэр дутуу гуцуугийн зовлон бол тийм тэсвэе бэрх хүн санагддгүй гэж байгаа байхгүй. Ядуу хүмүүст. Тэр зовлондоо дасчих штеп. Угаасаа ардын аманд хэлсэн байж байгаа. Ингээд хүн жаргал даадгүй маа зовлон даадаг гэдэг байгаа штеп. Тийм ээ? Жаргалтай газар хүн тогтохгүй, өвстэй газар мал тогтохгүй гэх. Тэгэхээр ерөөсөө тэгээ одоо нэг харсангуй социйн үед нэг ямар ч нэг тийм арай тэгштэй амьдралтай байсан. Энэ учиргүй ядуу зүдүүгийн зовлон бас тэсгүй юу одоо учиргүй ядуу зүдүүгийн зовлонд нэрвэгдэж өсөөгүй бид нар тэмцэх хэрэгтэй байхгүй. Яг үнэ. Тэгээд тэр 90 оны хувьсгалч нь арчилч уг нь бол айгуу залуучдаар гарч ирсэн юм биш тэгээд ланч дотроос хагаралдаад жоохон хувь хувийн ашгаа хаагаад явцсан болохоос шүү дээ. Тэр хүмүүсийг бол би ерөөсөө өөрсдөө дотоод төгсөл тэмүүлэлээр гарч ирсэн гэдэгт би эргэлздэг. Ерөөсөө байсан шүү дээ. Зориггүй. Угаасаа юу чин Америкч одоо Ричард Никсон хинтээ Дэн Шопентой уулзаад тэгэл гэрээнд гарч ирсэн 79 оноос энэ хятадын нэг нээлттэй бодлого гэдэг юм би хэрэгжүүлээл. Ингээл тэгэл капныг юм чи эднэртэй хамтарч яана гэл нөгөө хөгжлийн хөрөнгө оруулалт гээл тэгдэг гэсэн шүү дээ. Developmental investment in the third world гэж нэрлэдэг тийм үү? Ингээд нөгөө ядууд руу чинь хамаг үйлдвэрээс өгөөл ингээд ядуудыг байжуулаад тэгэнгүүт ерөөсөө манад тэр чи бүр 80 оноос ахуулаад бэлтгэгдсэн гэж би бодоод байгаа байхгүй. Юу гэхээр гадны бодлого энэ тагнуулын чанартай CIA-гийн удирдах хийсэн ажил ерөөсөө ингээ анаад байжсэн. За ингээд зүлбат ус ингээ задарч унаад нөгөө зүүн блок ингээл нэг яан штэ. Задарна штэ. Үүнтэй болоод ирсэн чинь бодчихсон. Тийм. Ингэнгүүт яг энэ оронд вакуум үүсэн. Тэгэнгүүт бид нар ингэн гэл бэлдсэн гэсэн. Магадгүй л. Тэгэхээр яа нөгөө тэр очир бат гэнтэр гэдэг чинь нэг гинтхэн хин юу юм гэмээр хүн л гараад ирсэн тийм үү? Тэгэл тэрнээс чи өмнө одоо тэр нэг Батмөх гэж ерөнхийлөгч маш сонин тэр нэг юу ч мэдэхгүй учраа мэдэхгүй хүмүүсд одоо яаж байгаа. Зүгээр нэг агуулх хүлээж өгч байгаа юм шиг хэжээ удаа гэсэн шүү дээ. Явцдаг тийм. Улс орныхоо хувь заяаг ерөөсөө тэр жолооч салбарын тэр хүмүүст атгуулцдаг надад их сонь санагдчихсан байхгүй. Ер нь. Тэ ямар ч эсрүүл үзүүлэхгүйгээр ерөөсөө нэг бууж өгч байгаа ч юм шиг тийм ээ. Тэгэл тэр чинь худлаа хөөргөөл ингээл арчсан хувьсгал тест ямар ч цус мус урсахгүйгээр болсон гэх бодлоо. Тэгвэл чи бол цаагаараа зүгээр Америк нэгдсэн улсын тагнуулын дуу газраас олон 10 жил бэлдсэн байсан юм. Тэгээд хэнийг Монголд бэлдсэн гэхээр ерөөсөө Монголд байсан хожоогийн эрхлэл хүмүүсийг бэлдсэн байсан. Залуучууд энэ. Уусаал тэгж харагддаг шүү дээ. Одоо ингээд эргээд бодоход. Энэ бол ерөөсөө шинэ юм биш. Манайхан бүгдээрээ л гадарлаж байгаа. Тийм ээ? Нэг баахан хожоогийн эрхлэл хүмүүс л төр чургалаад орсон шүү дээ ерөөсөө. Андчгүй байсан. Тэр юуны улсын хурлын уртлын талбай гэж нь юу гэдэг лээ ямар юмны өргөнчлөө гэдэг лээ. Тэнд ч одоо тэр цэрэнд орс гэдэг хичээнгүй сайдын юу хөшөөг байгуулаад. Тэр чинь бол Монголд бол ерөөсөө тэр Монголд үлдсэн хожоо нарыг л одоо дэмжижсэн хүн л гэдэг байгаа шүү дээ. Тийм үү? Тийм. Тэр нарийн мэдээж яваагүй л өссөн юм л. Өтөө эдгээр ч ерөөсөө арчсан хувьцгал яллаа гингууд л ерөөсөө тэр хөшөөгөө байгуулж байгаа л тэр цэрэнд орж байгаа. Тэгэл тэр нэг Asia Foundation гэдэг нэг Америкаас ирдэг юу Америкаас ирсэн байгууллага байсан. Тэр нэг хуучин ямар юмны байшин гэдэг үлээ.
Юуны дээр үеийн байшин юуны тэр гисэр сумын хажууханд байдаг байсан да. тэ А шиг баг фаундейшн. муурын байшин ч гэж нэрлэдэг байлаа, баг юуны байшин ч гэж нэрлэдэг байлаа. Тэр Тэ. байшинд байрладаг байсан шүү дээ. Тэгэл ерөөсөө одоо тэдний чинь шугамар ингээл waaхан залуучуудыг явуулсан. Одоо жишээлх юм бол тэр малын шинх төвшин гэл. Мгм. За тэгэл тэрийг би одоо нэр нь орж ирдгүү. Оюун хийн гэдэг лээ. Оюунтай нэртэй эмэгтэй байсан. Тэрний чинь Asia Foundation-ы ч одоо Монголд хариуцдаг зохион байгуулагч нь бас л юу хятадын эрхлий эмэгтэй л байсан байгаа шүү дээ. Тийм үү. Тий. Тэгээд тэр юу Sheldon Severing House гэдэг нэг нөхөр байсан мангар том бий те. Тэр чинь Вьетнам тэгэл Тайван, Майванд амар олон жил ажилласан. Мгм. Бас ингээд дипломат нэр зүүчээл тэгэл CIA-гийн ийм тагнуулууд ерөөсөө дэлхийд дахнаа тарцсан байхгүй. Ямар сандаа сая одоо UCD-г татан буулгалаа гэдэг чинь бөөн болсон шүү дээ хүмүүс тийм ээ. Сандагсан. Тий. Зүгээр л ийм дипломат маягаар тэгэл US Agency of International Development гэдэг үстэй. Тийм ээ. Тэ. USAID-г тэгээд худлаа хүмүүст ингээл хөгжүүлж байгаа, тусалж байгаа нэрээр юу яадаг. Тухайн улс орныг тагнуулын югаар хэрэд авчдаг. Мгм. Тэгээ нэг ийм оюун ашиг сонирхлоо хөөж явдаг ийм хүмүүсийг үлэн зэлмэн өсхийн үлэнтэй ийм хүмүүсийг дэгэд аваад бэлтждэг. Тийм ээ. Мгм. Тэгээ ерөөсөө юу ингээд хүн чинь ингэ тийм байна л да. Ингээд ямар ч хэсэг хэрглэж исэн, олдж исэн зүйл нь ингээд гинт олдохгүй болол хавар шир болонгууд тэр дутуу гуцуугийн зовлон тэсвэе бэр хүн санагддаг гэдэг хүмүүст. Мгм. Тэгэхээр тийм анги давхар манад хин байна бидний үеийнхэн л хэвгүй. Биднээс арай бас ахмадууд бас орно. Тэгэхээр энэ хүмүүсийн үүрх одоо улс төрийн хариуцлага бол Монголд шийдвэрлэх үүрэгтэй. Тэ. Тэмцэх хэрэгтэй. Бид нар тэгээд одоо бидний дээр одоо бид нар ч одоо нэг 70 оны үе 70 оны үе гэж бодох юм бол 60 50 оны үеийнхэн бүгд одоо нийлж тэмцэхгүй бол ингээд будаалах байхгүй. Улс орны маань ирээдүйн. Дараа оныхон ч тэгээ одоо баг нэг өөрсдөө ядуу зүтгэх аюул байгуулах тэгээ тэмцэж болцсон юм шиг бүр нөгөө зүтгэл нь мохцсон гэх юм уу. Зориг одоо мохож болохгүй байхгүй юу? Ер нь бол энэ бидэнд ерөөсөө нэг хамаатай улс төрийн ноцтой үр дагавартай жишээ. За одоо ингээд нэг социализмын үед ингээд харьцангуй тэгш байх орчинд бол 70 жил болоод тий. Тэгжсэн гинт ингээд капитализм руу цөлх пал гэж орсон, өсрөөл орсон тийм ээ. Тэгээд өөрсдийнхөө ухаан ботогоос болоод ховор живрийн ийм зохиомл тэмцэл бие зохиомлоор гаргаж ирээд байгаа. Зохион байгуулалтаар гаргаж ирээд байгааг анзаараагүй. Тэгээд 80 оноос хойш ялангуяа одоо шинэ мянганы дараа төрсэн хүүхдүүд бол ерөөсөө одоо бол өгөөгүй ядуу өсөх нь шүү дээ. Картын барааныхан гэж ярьдаг угаасаа тэр хүмүүс ч 90 онд чинь картын бараатай. Тий хэцүү одоо нэг тийм бас нэг хүнтэй өгөө аваагаа тэнцвүүлж чаддгүй тэр юм болгоныг өөрийнхөө хэрэгцээний үдээс хардаг нэг тийм үеийнхэн байдаг. Тийм. Тэгээ одоо араас нь одоо шинэ мянганы хүүхдүүд маань одоо ямар байна? Зарим нь бол өгөөгүй ядуу өсөж байна шүү дээ энэ чинь. Элэг имтэрмэр. Энэ чинь цаашдаа бидний тусгаар тогтнолд маш халгаатай. За тэгэл ерөөсөө ийм өгөөгүй ядуу өсөх юм бол эрхчлөөнийхөө төлөө тэмцдэг юм байна. Тиймээс одоо залуучууд маань тий 60 70 оныхон өгчхөл хамаг юм сайхан болох юм шиг бодож байгаа шүү дээ тийм үү. Энэ бол бас буруу болж таарж байгаа тийм ээ. Энэ цагууд бол бидний насны хүмүүсийн үүрэгтэй хариуцлага бол үлэмж байна гэж би бодож байгаа. Өв соёлоо мартагдах. За тэгээд тусгаар тогтнолоо алдахын эсрэг тэмцэлд одоо хамгийн их оролцох хэрэгтэй хүмүүс бол бид нар юм. Миний насныхан надаас тэр 60 одоо 60 70 оныхон бүр 50 оныхон ч юм. Тэгэл одоо зах зээлд ороод ерөөсөө юм одоо ховор живэр болохоос өмнө тэгээ сүүлдээ яандаа чи бүр ингээл алгуурхын ингээл бүр хит ховор живэр болсон шүү дээ бүр тийм ээ. Үүч болоо. Тэрнээс нь өмнө нь бол яг хаа зүгээр жоохон юм үдцсэн хүмүүс ихгүй амсцсан. Тэгэхээр өдөд бол олон жоохон хорн гарцсан байх хэвээр. Амьдрал дээр л эсрэгэл зур харагдаад байгаа юм да тий бишгээ. Яг үнэ. Чүдэ бүр өмнө нь ямар байснаа мартцсан юм шиг хүмүүс л яваад байдаг шүү дээ. Тий одоо хаанахаар цадгаар цаг болсон шүү дээ тийм үү. Одоо тэгэл хандлаа цадлаа гэж нөгөө хорн гарсан гэдэг шиг л тийм ээ. Ховор живрийн төлөө уралдсан тэмцээд байх биш.
Харин үзэл. тэр зориуд ховор жиргэр болгож байгаа баялагын хуваарлтыг ийм тэгш бус шудраг бус болгож байгаа этгээд үттэйгээ амжилт тэмцэх хэрэгтэй байгаа байхгүй. Харин тийм ээ. Тэгэхгүй бол ингээд дараа чи өөр хойчт маань өгөөгүй ядуу үсэх ийм цаг нүүрлээд байна. За тэгээд тэмцэх ерөөсө цог зайлгүй, бияр чадлаггүй, хүсэл эрмэлзэлгүй, зүрх зориггүй хүмүүс ингэж өвхөн хүмүүс гарч ирэх юм бол тэгэл одоо нөгөө туурга тусгаар улс маань Хөлрөгөө явж байгаа гэсэн үг шүү дээ. Одоо тэгэл газаргүй, усгүй, тий, малгүй одоо өөр яах вэ? Бүгд нөгөө тий, 20 30 жил нөгөө бүх юм бэлэн байгаа сурцсан эргээд бүгдийг буцаагаад одоо бараг хотод байгаа хүмүүс чинь ядаж өнөө малаа сааж чадахгүй, хойно дуглаа хариулж чадахгүй болчиход шүү дээ. Хоёр зүг тий, ялгаатай тийм. Хоёр бүгд тий, эхнээс нэг бол яа чадахгүй шүү дээ. харин. За ингээ хоёул яг хоо ер нь бол энэ дэлхийн 2 дугаар дааны араас бол энэ behavioristic гэдэг юмнууд хүмүүс одоо энэ ажилтар худалдааныхныг яаж хогоо борлдгоо зарагддгоо хогоо борлуулах тэр арга ухсраа механизмыг зааж өгсөн гэдэг даа шүү тийм үү? Тийм тийм. Тэрнтэй хоёулаа танилцчлаа тийм үү? За ингээд энийг эхлээд ашигын төлөө одоо ажилтар худалдааны салбарт яачаад нэвтрүүлчихэд тэгээд араас нь сүүлдээ бүр төрийн бус байгууллага тэгээд төрийн байгууллагуудад бүр төвшин болгонд шат төвшин болгонд нэвтрүүлсэн гэдэг байна. Тэгэхээр одоо олон нийтийн ашиг сонирхолтой хамаатай институтууд ийм болсон гэсэн үг байхгүй юу? Одоо нөгөө боловсрол, эрүүлийг хамгаалах, батлан хамгаалах тий? Энд чинь аюул шүү дээ. Хөдөө аж ахуй гэлээ. Аюул. Тэгэхээр ингээд энэ дээрээс бас сэтгэл зүйн ийм маш сонин дүгнэлт сэтгэл зүйч нарын хийсэн дүгнэлт гарч ирдэг. Юу гэхээр 58 оноос ингээд психоанализ хийдэг сэтгэл зүйч нар тий? За психиатрын эмчнэр ингээд нэг сонио өөрчлөлт гараад ирснийг шууд ажигласан байгаа л та. За. Яасан гэж дэлхийн 2 дугаар дайны дунд хугацаанд Сигмунд Фройд тэгэл түүний одоо залгамж халаа гэх юм уу? Тэр хүмүүсийн боловсруулсан сэтгцийн эмгэг сэтгэл зүйн хямралын онош. Тэр 50-аад оноос хойш сэтгэл зүйн зөвлөгөө авах гэж ирж байгаа хүмүүсийнхтэй таарах байлцсан. За. Асуудал нь өөр болсон гэсэн үг. Асуудал шал өөр асуудал ярьж ирээд байхгүй. Урд нь бол ингээд хүмүүс ер нь нэг хөл гарна татдаг, сааждаг. Одоо ер нь нэг жоохон ядаргаа бид нар нэг бага хахад тийм хүмүүсийн ам нь хажуу дээр гарцсан байдаг гэсэн да. Хамгаалал хөдлөд идэг гэж хүчтэйдэг шүү дээ. Ер нь би ч нэлийн үед удаа харж исэн бас тийм гайхчлээсэн тэгэл болохоор энэ стейк ядаргаа маш гүн ядаргаатай байна. Тэгэхээр ингээд ам хажуу дээр гардыг шүү гэдэргээл тэгжидэг гэсэн. За тэрнээсээ нэг бол айдаг үгүй бол зүгээр өөр ямар нэгэн байдлаар их хэд мэгдэж одоо ядарснаасаа болж энэ хистерия гэж нэрлэдэг байгаа. Одоо цамнах гэсэн үг. Тэ? Үгүй бол ямар нэгэн юм өөрийн мэдлгүй хийдэг. За ганцхан зүйлд учиргүй одоо шүлэнгтэж донтдог тийм явдал их байсан гинэ. За. Үгүй дайнаас өмнөх үед бол нэг иймэрхүү юм ярьж ирдэг гэсэн байгаа байхгүй хүмүүс. За. Окей. Дэлхийн одоо 1-р дайн, 2-р дайны хооронд гэсэн үг шүү дээ. Тийм байна. 49-с 14-өөс 1914-өөс 40 за 14 оноос 50 он хүртэл гээд үзье л да. Үгүй бол зүгээр 1900-аас 1950 он гээд үзсэн ч болно тийм үү? Тийм байна. Тэгсэн чинь ингээл одоо 50 оноос хойш дэлхийн 2 дугаар дайнаас хойш үеийн залуучууд болохоор ямар асуудал зөвөр ярьж ирдэг вэ гэж ингэсэн чинь өөрөө яах гээд байгаагаа мэдэхгүй гэж байна. Одоо ямар ч зориггүй болцсон гэсэн үг байхгүй. Одоо хүн чинь ингээд ер нь багасаа одоо би тийм юм болно, ийм юм болно, би эмч болно гэж мөрөддөг үтээ. Тийм. Тийм юм ерөөс байхгүй заа. За юунд болох нь тодорхойг санаа зовдөг. За өөртөө итгэл муутай байх, өөрийгөө хит үнэлэхдээ дандаа ээлжилчдэг. Энэ ч бас тамтай үстэй. Bipolar юм шүү. Тийм bipolar одоо алаад үгүй үзүүлээд үгүй гээл нэг тэгдэг тэгснэ шалчичдаг тийм үү? Шалчсан байж байгаа. Тэгээд нэг шалчичдаг. Шал арчичдаг тийм үү? Сэтгэл нь хоосон хонгоо оргидог. За тэгээд бүр одоо өөрийнхөө хил хязгаарыг мэдрэхийн тулд ингээд бүр хөл гараа ингээд сахлын утгаар зүсдэг. Яа. Бүр амар юм битүү гялан сорогтой болсон хүмүүс энэ баруун авих хэд нь шүү дээ.
Тийм амар ахтар. Одоо ингээд шуугаа дагаад ингээд ерөөсөө охид өхнөд ч ерөөсөө ингээд гуйн буяа дагаад ингээд битүү юм гэлан сорфт. Яаж байгаа гэсэн чинь нөгөө сахлын утгаар нөгөө солидөг юм нарийн утгыг хэлж байгаа шүү дээ. Бритва гэдэг. Тийм ямар зүсэд идэх. За үгүй бол ингээд нөгөө ус мүсээ ингээд шанаанасаа ингээд зулгаагаад ингээд мулт зулгаагаад. Тэгээ сүлдээ хуйх нь гараад ирд юм байна. За. Жишээ нь хамаатан нохоо шиг айгүй муухай харагдсан юм байна. Залуу хүмүүс тийм болохоор. Тийм шүү дээ. Тэгэл ийм сонин асуудалтай ирдэг болсон гэдэг. Тэгээд нөгөө сэтгэл зүйч сэтгцийн эмгэгийн эмчнэр болохоор ингээд юу гэж хэлээ анхандаа мэдгүй ингээд ингэж хэлчихсэн байна л да. Characterless гэл. Одоо юу гэдэг тогтсон зан төлөвгүй гэж үзэж байгаа байхгүй. Аха. Тэгээд ийм personality disorder гэдэгт авч үздэг болсон байхгүй. Одоо ингээд хүн төлөвшлийн хямрал гэсэн. Ер нь сэтгэл зүйд хоёр янзын хямралыг бид нар сайн ялгадаг байх хэрэгтэй. Нэг талд болохоор тэр mood disorder гэдэг байгаа. Тэр нөгөө аврын дэнгэр шиг нөгөө айшин хуйсгандаг тэр юм хэлж байгаа. Уур мураа заварч чаддгүй ч гэдэг юм уу, тийм асуудлыг хэлж байгаа. А нөгөө талд нь шүү дээ. Personality disorder гэж нэг юм байдаг. За personality disorder нь яадаг вэ гэхээр ерөөсөө ингээл хамгийн орлонтой нь ерөөсөө маш их хор найруулдаг. За. Нарциссууд психопатуудыг авч үздэг хөхгүй энд. За. Psychosis гэдэг өвчнөд ордог. Тэгээ ерөөсөө өөрөө хэл хязгаарыг мэддэг. Тэгээ одоо хүн төлөвшлийн хямрал гэдэг чинь энэгээр ялгаатай байдаг хөхгүй. Тэгээд зах хязгаараа мэдхгүй байдаг учраас borderline гэж нэрлэдэг. Ойлгосон. Окей. Borderline хямрал гэж. Өөрийнхөө зах хязгаарыг би хаана зогсох вэ гэдэг мэдэхгүй шүү дээ. Тэгээд би хүмүүст ингээ харьцахад ингээ дундуур нь хэл хязгаар мэдхгүй. Ингээд. Ойлгож байна уу? Одоо миний хүний гэдгийг ялахгүй гэдэг чинь аюул үсттэй. Тий. Тэгээ одоо сүүлийн үед бас үнэн шүү дээ чинь их ажиглагддаг. Одоо хүний юм ингээ дураараа авчдаг. Тий. Тэгээд тэр эргээд нэхэхээр уурладаг. Тэгээ энэ ч одоо яг хөө авчаад хүмүүс шүү дээ. Өөхгүй шүү дээ. Тэгээ энэ ч одоо хүн төлөвшлийн ямар гэхгүй яах юм. Энэ ч зөвхөн mood disorder биш байхгүй. Тийм байна. Тий, зүгээр зан хөөсгөх бол биш байхгүй. Яг хөө зан хөөсгөх бол хүнд гарна шүү дээ угаасаа тийм үстэй. Ямар нэг юм дээр санал зүрдэх ч тийм үү. Биеийнхээ дургу хүрхсэн үед бол хүмүүс бити солиортой чи өстэй нэрэ гэдэг нэг хэдийн юм хэлчихэд яваад бол байна тийм үү. А гэтэл ингээд юм чинь аваад буцааж өгөхгүй. Тэрийг ингээд авах гэхээр уурладаг. Тэ энэ ч хэцүү үстэй. Ингээд чи хүн ер нь яаж ийм хүмүүстэй амьдрах юм? Тийм үстэй. Тэгээ ингээд нарциссмын тухай Фройдийн одоо бичсэн онол ухаж эхэлсэн байгаа сэтгэл зүйчнэр сандраад. Тэгээд нарцисс төлөвшлийн хямрал гэдэг маш их анхаарч судалж эхэлсэн. Одоогоор маш их яригдж байгаа асуудал энэ бол ерөөсөө анхаарлын төвд байгаа. Тэгээд нөө сэтгэл зүйчнэрт хамгийн төвхтэй ерөөсөө засал авдаг хүмүүс гэдэг байна. Тийм үү. Маш хэцүү. Тэгэхээр энэтэй хамаатай нарциссизм гэдэг сургалт би явуулж байгаа шүү дээ. Facebook нөгөө нүүр номон дээр групп хаалттай группт явуулдаг сургалтуудын маань нэг нь баггүй нарциссизм гэдэг. Энэ сургалтанд бол би энэ хувийн харилцаанд нарцисс хүмүүсийг яах вэ? Тийм үү? Нөгөө хувьсгалын тал дээр нөгөө ажил хөдөлмөрийн талбар дээр гараад ирэхээр ийм хүмүүстэй яаж харцах вэ? Цуг ажилтдаг хүмүүс чинь нарцисс гай олж яхад нөгөө фирмийн чинь захирал, компани чинь захирал нарцисстэй үл яах. Ийм хүмүүсийн удирдлага дээр ажиллавал яах. Эрх зүйн одоо юу орчин гэж ярьдаг тийм үү? Эрх зүйн нөхцөл орчин бол ерөөсөө нэг саарлал юм байна. Тийм шүү дээ. Хэцүү. Тийм. Хөдөлмөр хамгаалал тэгэл одоо ийм хохирогч нарыг хамгаалах тийм эрх зүйн орчин ерөөсөө бүрдэг байгаа. Тэгэхээр энэтэй манайхан ер нь шалгуухан яах танилцах хэрэгтэй. Яаж ийм хүмүүсийн дунд яаж ийм болцсон? Одоо манай залуучууд токсик гэж нэрлэдэг байгаа ийм хор хөнөөлтөй болцсон нийгмийн орчинд ажил амьдралаа залгуулж явах вэ гэдэгт их хэрэгтэй ийм сургалт. За эндээс нэг ийм сонирхолтой асуулт гарч ирнэ. Ийм өөрчлөлтөнд хүргэсэн нийгэм соёл улс төрийн ямар хүчин зүйлүүд байсан бэ? Хос ангинууд л эцтэй нөгөө энийг шиж өсөөгүй хос хүмүүс аа. Тийм, тэгтээ бас ийм ялгаатай юмнууд бас байгаа. Ингээд юу гэхээр
Фройдийн үеийнхэнд бол ингээд нийгэм соёл нь бол ингээд бэлгийн амьдралаа багасаа дарж мартахыг зааж өгдөг гэсэн. Тэрийг бүр шахаж шаарддаг. За. За, ажилд ухаангүй зүтгэхийг шаарддаг. За, бас хөрөнгө зойр хураах шахалт дарамт үзүүлдэг гэсэн. Тийм үү? Энийг бол ерөөсөө эцгийн эрхтээс оргил үедээ хүрсэн гэж үздэг хөөх. Тэр үеийн одоо энэ Фройдийн үеийн нийгэм улс төрийн зохицуулалт шүү дээ. Тийм. Энийг энэ эцгийн эрхтээс оргил үедээ хүрсэн үеэ гэж үздэг хөхгүй. Тийм учраас ингээд хүүхдүүдээс нөгөө захиргаа талтаар ханддаг. Хүүхдүүдийг захиргаа талтаар хүмүүжүүлж ийж. Тэгэхээр энэ хүмүүсийн чинь нөгөө за өөр нь болохоор ерөөсөө нөгөө өөрийнхөө хил хязгаарыг мэдэхгүй биш заяа. Бүр дандаа юм мэдрэлийн чанартай гэдэг байгаа хөөх. Өөрийнх нь ингээд мэдрэлийг нэрвдэг. Тэгээд нөгөө ямар сандаа би нэг сая ам нь хажуу дээр гарчдаг гэдээсэн шүү дээ. Тэгэхээр тэр хоёр дайны хоорондын үеийн хүмүүсийн зовир бол ерөөсөө л нэг хоёр юутай диагнозтай хоёр оноштой неврозис үгүй невростен гэдэг. Манайхаар бол одоо мэдрэлийн ядаргаа юм да. Тийм үү? За тэгсэн чинь шинэ үеийнхэнд болохоор ингээд улс төр нийгмээс явуулсан бодлого нь тийсвэр واخгүй. Нэгдүгээрт эцэг эхийн эрх дарахыг цэцэрлэг сургууль хэвлэл мэдээлэл гэх институтүүдээр халаас салцсан. Орлуулсан. Тийм. За эцэг эхчүүдийг тогтмол цалинтай ажилд одоо завгүй шогшуулцдаг. Тэгээ өдрийн 8 цагийн ажил шүү дээ. За дайны дэлхийн боловсролд ингээд нэлээдүүд нь ийм permissiveness гэж нэрлэдэг юм. Зөөлөн хөнгөнөөр сургууль хүмүүжүүлэх арга барил нэвтрүүлсэн. За. За нөгөө хүүхдүүд чи ийм бүх юм ийм биелэн аятай тухтай орчинд ингээд орчлоо ш. Тэнгууд тэр нөгөө инстинкт байгалаас яасан 5 мэдрэхүү хөгжүүлэх нөхцөл болцоо байхгүй болсон гэж байна. Тэгээ ингээ инстинктийн дороо туулаад, ая тухаар дороо туулаад, дэлгэцээр дороо туулаад тэжээр амтных шиг болгоцсон байхгүй. За. Ингэчгээр чинь за тэгээд хажуугаар бас хар багаас нэг хүүхдийн хүсэл мөрөөдлийг нь зар сурчлагаагаар байнга өдөөнд дуудаж исэн. За юм авдаг хэрэглэгч болохын тулд ингээ багаас нь секс бэлгийн амьдралд төрхөрсөн. Одоо англиар бол over sex гэж нэрлэдэг юм сексийн донтой. Гэхдээ ер нь маш түгээмжтэй одоо залуучууд чинь бүр хар багаас ашихвал одоо юу яаж ч порнографи үзэж өсөж जैन тийм үү? Харин тийм гэсэн. Тэгээ нас нь болоогүй юу н бэлгийн бойжл нь юусоо болоогүй ахт чинь юусоо анхаарал нь тийш явчихж байгаа. Тэгэхээр энэ чинь сүүлдээ ийм сексийн донтой сексийн гаж зуршилтай болж байгаа. Сексийн донтой байна гэдэг чинь хүн чинь ерөөсөө жаргаж чадахгүй байгаагийн шинж шүү дээ. Тийм эрүүл бус байгаа гэх тийм. Тэгээд ингэж завхруулаад за тэгээд өөрөө ерөөсөө цааш ерөөсөө чөлөөтэй өсөөл ерөөсөө дэвжиж хөгжөөл ерөөсөө тэгэл сансандаа өөрч болох юм шиг худал амралтаар бөмбөгдөд ирсэн байхгүй. Одоо энэ либерализмын хамгийн хор хөндлөлтөд чанар тийм. Хүн ингээд өөр одоо юу гэдэг байглаас аяасан өөрийн гэсэн одоо юутай онцлог бүхий хувь заяатай юм байна. Өөрийнхөө өгөгдлөөр чадвараасаа шалтгаалаад хүн янз янз явд юм байна тийм үү? Амьдрал тийм л байгаа шүү дээ. Гэтэл үгүй. Чистэ ингээл өөрөө л мэрэж чармаагаал та нэр өөрөө л болохгүйгаас нь ахвал бүгдийг хийх юм бол чи хин ч юу ч болж байгаа. Тэр чинь аимшигтэй шүү дээ. Тийм болохын төлөө ерөөс яхаж буцахгүй болчих шүү дээ. Тийм байна. Тий. Нөгөө бусдад одоо хор хөндлөл учруулж байгаа юу үгүй юу тэр бол түүч хамаагүй болчих шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ ерөөсөө зөөлөн өнгөнөө сургууль хүмүүжүүлэх арга барил нэвтрүүлсэн нь ер нь хүмүүсийн боддог шиг тийм хүүхдийн сайн сайхны төлөө бодог биш байхгүй юу? Анхнаасаа. Харин уламжлалт том гэр бүрлөө чиглэсэн тоглоо байсан. Том гэр бүлийг ингэ задлах. Эцэг эхийнхээ үнэт зүйлсээр амьдралын туршлага, амьдралын хар ухаанаар баримж авахгүй. Харин тэр зар сурчлагаагаар дараа үеийн үнэт зүйлсийнхээ ойлголтыг авна гэдэг чинь аюул үстэй тийм үстэй. Тэр чинь юу үнэт зүйлсэд ах юу гэдэг зүгээр хэрэглээд байгаа шүү дээ. Өөр юу гэдэг. Тий. Материалист үзэлтэй тэгэл. Тий. Ямар юмны үнэт зүйлс авах гэдэг чинь зүгээр хэрэглээд байгаа. Өөр юм байхгүй шүү дээ. Зүгээр эд хөрөнгөтэй болох жаргах, цэнгэх айгүй юм хийж үзэх тийм л бодолтой л байгаа тийм. Тэгээд энийг ингээл өдөөнд дуудаал тэгэл ямар нэг юм аавж сэтгэлийнхээ хоосон хонгоог нөхдөг юм хэрэглэгч нар гаргаж ирэхэд капиталистуудад ашигтай байсан гэдэг байгаа байхгүй.
Биш үү? Нөгөө борлуулалт нөсөн шүү дээ. Баахан тийм Тий, бүхэн. тий, ийм нийтийн боловсрол гэдэг байгаа. Тэгээд боловсролыг сүйтгэсэн энэ юунууд нь бодлого нь ийм зорилготой байсан. Тэгээд энэ бодлогоор бодлогоо одоо үр дүнтэй хөргөжүүлэхийн тулд ингээд хүүхд залуучуудыг хамгаалах байгууллага гал энэ тэмдгүү байгуулад сургууль хүүхдүүд эцэгийнхээ хийснийг нь сүрэхдээ эцэгийнх нь залж хянах гэх юм бол цагдаад мэдэгдэх тухай бүр хичээл зааж өгдөг. Бүр 1-р ангиас ахуулаад. Тэгээд Ээж аваад таньнууд те. тий одоо ээж авгаа очиж шордож тэгээд цагдаад байруулад тэгээд хүүхд залуучдын байгууллага чамд туслана шүү гэдэг нь шүү дээ тийм үү? Тэгэл одоо нөгөө цалингаараа байрны төрөөсөө төлж хүүхдүүдээ чүү чаа гэж тэжээж зөвхөж одоо монгонж явж байгаа ажилчин хүмүүс шүү дээ. Ийм хүмүүс ч бол яг нөгөө угаасаа амьдралын хүнд хэцүүдээсээ болоод нэг аль марх уудаг. Үгүй бол заримдаа мансууруулах байцмаа сэргэлдэг ийм асуудлууд гаргадаг гэсэн байгаа байхгүй юу? Тэр нь яаж байгаа гэхээр тэр капитализмын өвдөлтийг мартахын гэсэн гомоо оролдлого тийм ээ. Өөрийнхөө гарцаар гэдэг нэг ууж идэхтэй мансуурхойгаар л цаагаад байна гэсэн үг шүү дээ. Тий, тэгээ бас боловсрол дутагдаад ахгүй тэр хүмүүст тэгээд энэ ямар асуудалтай эрсдэлтэй вэ гэдгийг бол бас нарийн мэдэхгүй шүү дээ. Тийм байна. Ингээд төр зур тэрийгэ мартгаалж одоо өвчнөө намдааж ийн гэсэн үг тийм өвдөлтөө. Тэгээ энэгээр нь далиндуулаад хүүхдүүдийг авчдаг. Тийм учраас энэ ажилчин ангийнхан хамгийн хүнд өрцөн бохгүй энд. Энэ гэр бүлийн тогтолгоонд. Тэгээ элэг бариад ингээд хүүхдүүдийг нэг хураг авчдаг тийм бай. Далиндуулж нөгөө арх уудаг арна үгүй бол хаяа мансуурлахгүй зэрэглэж энэ нэрдгэлж ийн гэсэн үг шүү дээ. Тийм үү? За тэгээд нөгөө эцэг их ажил завгүй шогшох суурт бол ингээд бүгд бүтэн ийм 2 3 үеийн энэ гол энэгшил гэж юм байхгүй юм хүүхдүүд өссөн байгаа. Айман чухал биологийн хэрэгцээ багасаа сох тутцсан ерөөсөө. Тэгээд сэтгэлийн гүндээ нүхтэй ийм хоосон хонгой хүмүүс. Тэгэл тэр гол энэгшлийг одоо эцэг их хүүхдээ ингээл нялх үедээ бол ер нь 2 янзаар асран тайлж ээж өгдөг гэдэг байгаа тийм тайлтал тэгэл нэрлэлтэй. Нэг нь тайлдах гэл тэгдэг нөгөөх нь болохоор эцэг ихийгээ бурханчилж ойлгох. Тэр чи хоёлаа ярьслага дээр ярьж гисэн дөө. Тэ? Тэгэхээр тэрийг одоо хоёлаа дахиж нуршиж яриад явах тийм ээ. Хамгийн гол нь яг зөвөр давхиж хэлэхэд иргэдэггүй байх зөвөр тэр тойлдох даалгавраа тэр хүүхдтэй одоо тойлдох даалгавраа биелүүлэхгүй бол энэ нөгөө хитрхи одоо бие даасан амиа хичээсэн хүмүүс олдол гэдэг байгаа эрхэмдэл дуртай. Тэр ээж аваагаа одоо үлгэр дурал байх тэр одоо бурхан шиг тийм дүр төрхийг эцэг эхээсээ нэгтгэх гэдэг байгаа шүү дээ хүүхд тийм үү. Тэрийг наагаж өгөөгүй бол ингээл насан туршдаад нэг юм шүтэн хайгаад яваад байдаг хүмүүс. Тэгэхээр ерөөсөө ийм хоёр талд ийм дутуугийн ийм хүмүүс байна шүү дээ. Дутуугийн комплекстэй гэж манайхан дутуугийн комплекс гэж яриад байгаа тийм. Өсгөөс одоо сэтгэлд нь үлдсэн юутай сэвтэй ийм хүмүүс байна тийм. Хоёр төрлийн хүмүүс. Хоёр талд. Тэгээ энэ хоёр ингээд яг уулзаж таардаг талбарууд нь улс төр бизнес, шоу бизнес, их спорт энэ гэдэг байгаа шүү дээ. Сонирм байгаа зү. Сони тий. Бас шашин одоо энэ сект. Яаж юм тэгэхээр нэг талд тэр нөгөө тойлдуулаагүй. Тойлдох дутаад өссөн хүүхд амар бие даасан, хүүтэн сэтгэлтэй, маш их зоригтой амбицтай, тэрэндээ өрхийн төлөөсөө юм бүхнийг хийдэг, зориулдаг тийм хүмүүс гэдэг байгаа. Сайн чанар байгаа. Гэхдээ сайн чанар байгаа тийм. Гэхдээ юу одоо бусдыг бол ерөөсөө эмпати байхгүй гэхээр ч бас болохгүй ч тий. Тий. Тойлдох юу дутцсан учраас ерөөсөө эргээгээд бас хүмүүсийн сэтгэл хөдлөлийг мэдрэх ямар ч чадваргүй гэж байгаа. Нөгөө өөртөө үрээрээ биетгүн биерээ гэдэг шүү дээ. Тий. Тэрэн шиг тийм өөрийгөө хүний оронд тавьж бодох тийм юм байдаггүй. Гэтэл нөгөө талд одоо ийм хүмүүс чинь хийм болдгоо гэхээр улс төрч badна. Нөгөө юуны спортын рекорд байгуулсан тамирчин өөр хэм бах. Одоо энэ нөгөө нэг амар галзууруулаад байдаг нөгөө хөдөн бөгчөд ч дээ бас. Тий. Ойлгомжтой тийм. За өөр юунууд шоу бизнесийн одоо энэ Голливуудын одод тахгүй. Тий. За өөр тэр нэг шашны сект мэлт өдөрдөг одоо нэг өөрсдөө гүрүүгөө дөрвөмжилчдэг хүмүүс шүү дээ. Тий. За тэгээд
нөгөө талд яг нэг шавь ирэхээр шавь бэлэн болохоор багш нь ирдэг гэдэг шиг нөгөө талд яг эднийг юу шүтэх гээд одоо шүтэнэ гаднаас өөрийнхөө гаднаас хаагаад явдаг хүмүүс тойрон хүрээлдэг тий. Тэгэхээр ийм тойрон хүрээлэгчгүй улс төрч төсөөлөх арга байхгүй шүү дээ. Заавал ийм тойрон хүрээлэгч нар байж иж дахин шүтдэг тойрон хүрээлэгч нар байж иж ийм муухай одоо төр тулсыг хулгай дуурайар эвдээ ичдэг ийм хүмүүс эрх мэдэлтэй болж гарч ирнэ. Улс төрт орж ирнэ тийм үү? Нөгөө талд тэр ийм одоо сохроор одоо шүтдэг, сүсгэлдэг тийм дагагч нар байхгүй бол гүрүү байх боломжгүй шүү дээ. Байхгүй. Тийм. Тийм биз дээ. Энд чинь тэгэхээр хоёр винэ ингээд нөхцөлдүүлээд идэг хүмүүс байгаа байхгүй. Тийм байна. Эйгүү хоорондоо юм шүтэн барилдах маягийн юутай харилцаатай. Хэцүү тийм ээ? Тэр юун дээр гарч ирдэг л гэдэг байгаа. Эдийн засгаар бол нөгөө corporate CEO-нууд гэж байдаг. Одоо Chief Executive Officer гэж нэрлэдэг. Дэлхийн даяарчлагдсан том улс дамнасан том корпорациудын одоо гүйцэтгэх захирлууд. Хувийн онгоц монгоцооноо явж идэг тийм үү? Тийм ээ, Монгол тэгвэл одоо иймэрхүү байна. Тэр одоо ядаж олон гаргаж байгаа хүүхдүүдээ ядаж нэг нэг шилтэй өсгөөд нэг хувь хүн талаас нь бие хүн болох талаас нь нэлээд ингээд тэмүүлжил өсөхгүй нөгөө олон хүүхд гаргацдаг тэгснээ цаг завгүй нөгөө төлөд хичээн гээд цаг наргүй ажиллаад явхад нөгөө зурагт радио нийгэм тэр хүүхдүүдэд тэгээ өсгөж штэ. Тийм аимшигтай ерөөсөө. Тэгээ ч одоо ерөөсөө ёо нийгмийн бүх салбаруудад хэрэгжсэн нэвтэрсэн байгаа учраас одоо энэний чинь эргээж зөв голдролд нь оруулна гэдэг чинь нөлсөр ажиллах байхгүй. Харин бүр хэдэн жилийн бодлого эднэрд хэрэгтэй л дээ дарччаа. Тэгэхгүй ингээд бид нар бол төр засах найдах боломжгүй болсон. Ерөөсөө. Харамсалтай нөгөө үнэгний үхрийн доотхыг харсан үнэг турж өгнө гэдэг шиг болно. Бухын доотхыг харсан үнэг турж өгнө. Тийм яа нэг бухын доотхыг харсан үнэг турж өгнө гэдэг шиг болно. Баярлалаа мэдээ. Яг тийм болж дуусна. Тэгэхээр энэ гүний сэтгэл зүй гэдэг юм үгээр хэрэгтэй хүмүүс. Ерөөсөө цөөн гэж голох хэрэггүй. Энд чинь ингээд хүмүүст утоп санагдаад идэг гэдэг байгаа. Ерөөсөө юунгийн үед хүртэл юунгийг тэгж хүмүүс их эсэргүүцчихсэн байхгүй юм утоп юм яриад. Ингээд хүмүүс цөөн хэдүүлээ бодгол болж төлөвшөөд тэгээ тэр нь эргээд нийгэмд эерэг үр дагавар өөрчлөлт дагуулж ирнэ гэдэгт эргэлзээд идэг байхгүй. Гэтэл юунгийн хэлдгээр бол ерөөсөө үүнээс өөр арга гарц гэж ерөөсөө байхгүй л гэж байгаа. Оюун эрдний юу яха сайжаас буулгахад бид нар чинь ингээл 50 замаар эсэргүүцэхгүй тэгэл баг хэд хоног жигсэн гэлээ. Тэгээд жигсаад бас нэг үр дүн төрсөн л байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар за би яг надаар дутуу гэж бодохгүйгээр бидний үеийнхэн залуучууд бол бүгдээрээ л яг юм 50 аргаар бүгд юу яах хэрэгтэй байгаа. Тэмцэл хэрэгтэй байгаа тий. За надад тулаагүй юм чинь надад тэмцэх гэдэг бол тий тэмцэл улс төрийн тэмцэл яг улс төрийн тэмцэл яг би сэтгэл зүй талаас нь бодоход бол хүн өөртөөгөө тулж ажиллаж сурах хэрэгтэй. Ингэх тусам одоо нэг 1000 үнээс шүү дээ. За 5 үн ч юм уу. Уг бол 3 үн ч юм уу бодгол болж төлөвшүүл. Энэ чинь эргээд арт түмэнд нийгэмд маш хэрэгтэй юм. Тэгэхээр тэр утоп юм шиг хүмүүс яриад байгаа. Би эргээгээд юу гэж хэлж тайлбарж өгдөг вэ гэхээр та нар бэмбэ эренчингойг бодоод үзтээ гэдэг. Эренчингой одоо ингээд одоо өөрөө инфлюенсер болоод өөрийгөө гүрүү гэж өргөмжлөөл яг баахан сошиал платформоор яриад яваад байсан уу? Үгүй шүү дээ. Үгүй. Тэр номоо судалдаг л хүн байсан, судлаач хүн байсан. 8 улс үндэснийхөө төлөө судалдаг тий. Өөрөө бие дааж маш их өөрийгөө хөгжүүлсэн хүн, номын хүн. Тэгээ хүмүүс өөрснөө тэр ямар ч тийм сошиал медиа гэдэг юм хөгжөөгүй байгаа үед л одоо тэр хүний эрдэм номыг мэдээд хэлсэн баг шүү дээ. Харин тийм. Очоод асуудаг тий. Эренчингой энийг юу гэж бодож байна, энийг яах вэ гэдээ асуудаг тий. Тэгээ тэр одоо эргээд хэлсэн үгнүүд нь одоороо мартагдаагүй яваалах шүү дээ. Энд бодголохгүй. Тэр хүн бол би өөрөө бодголоо. Би одоо ийм ч тийм ч юм уу.
шүү дээ, Намайг тий. дагаа гээгүй штэ. Гэтэл тэр үний Сайд чинь даргаагүй бүхэл юм байна. оюуны өв одоогоороо мартагдахгүй л байгаа байхгүй юу? Тий. Харин тий. Хөөе хүүхээ чи миний даагч болоо гээгүй штэ тийм үстэй. Тий, тий. Тэ тэгсэн чинь тэр алчиг хэлж өгсөн байгаа. Тэр өгнүүдийг одоогоороо сошиалээр дамжуулаад бичил явуулгаа. Тэр хүн чинь одоо бурхан болчиход хичнээн жил болж байна. Тий. Охин хүртэл айгүй Тэгэхээр гоё. юунг бол тим юм хилээд байдаг байхгүй юу? Ингээд энэ нийгэм ингээд хэтэрхий их юм массын соёлтой болоод ирэхээр юм бодгол бүрдэж одоо хөгжиж гарч ирэх нөхцөл хөрсийг үгүй хийчдэг юм аа. Энэ л аюул шүү гэж. Одоо их нэг арга багш байна. Арга Тий. багш өөрмөц хүн байсан шүү дээ. Тэгсэн чи Тий. яас тэр үнийг Архинд оруулаад алдсан шүү дээ. архинд оруулсан, солиотой мэдрэлээр нь дууддаг байсан. Тэд ерөнхийдөө сэтгэлийн гутралаар явцсан байх шиг би бодож байна. Магадгүй л ах тий. Тэ? Манайхан ч одоо ингээд ийм ууланд бодгол болох тийм өөрмөц чадвартай хүмүүсээ хорчдаг гэсэн. Европ бид нар зүгийнхнийг бодвол бид нар ч нөгөө байгальтайгаа арай ойр тий. За нэг яг хотод очиод нэгдэх генерашн хоёр дахь үеийнхэн гээд төрсэн болохоос биш байгальтайгаа бас арай ойр хүмүүс ихгүй. За тэнгэрний орхон байна, мал гал арай хамгаалъя тий, хайрлая ядаж голроо шигээрээ машина битээ угаагаараа гэдэг ч юм уу нэг тийм байгальтайгаа ойр ойр юмнаас холтцсон Европ шар хүмүүсийг бодвол арай өөр штэ. Тэгэхээр нөгөө байгалийн арай холтоогүй хүмүүс гэж ойлгоод байгаа штэ. Тий. Гэхдээ энэ дээр бол бидэрт авах юм ч зөндөө байна. Гамшиг бидэрт эргээд гамшиг авчрахаар одоо угаасаа гамшиг болцсон юмнууд ч бас зөндөө л байна тийм үү. Тэгэхээр энийг бид нар наадад цаантай ойлгож сурах. За гаднаас энэ behaviorism-ийг хамаагүй залуучууд оруулж ирээд сая манай нэг шав энэ инфлюенс гэдэг номыг тайлбарлаж байгаа нэг тийм залуухан эмэгтэй бичлэг аваад ирсэн. Надад сонирхолтой гад. Энийг юу гэж бодож байна гээд. Тэг ингээд сонсон ч нэс авах юм байхгүй юусэн. Юу гэж гэхээр та улс төрч бол яа нөлөөлөлтөд тогтоомоор байна уу? Тэгвэл гэл. Энэ номонд байгаа гэл. Тэ? Та мөнгөтэй болж юмнуудаа нөгөө юм худалдаж зардаг бол худалдаа 8 бизнес эрхэлдэг бол яаж юмаа борлуулах уу? Энэ номонд байгаа гэл. Ингээ хэлж байгаа ш тэр бичлэг. Яа. Энэ аюулгүй. Энэ нөгөө подкаст битэрийн сайн нөгөө байханд цуруулж ярьсан юмнуудыг тэр охин тэгж ярьж байгаа. Яа. За. Ямар ч шүүлтэргүй үргэлээд тавцсан. Тэгээ орчуулсан ч гэж бас боддог юм шиг байгаа мэ тий. Орчуулах биш бүр оршуулаад тавьчихдаг. Ирэх биш ингээд нэг монголоор бичсэн юм харагдаад идэг нэг уушгаар юу ч ойлгохын арга байхгүй. Яг юу гэдэг байгаа юм тодорхой. Гам шиг байна бас. Гам шиг тий. Тэгээ тэрийг нь уншаад тэгээд тэр хүмүүс хүргэж өгж байгаа байдал нь бас нэг гам шиг байгаа зү тий. Ингээд одоо тэр хүм яаж марлах вэ? Яаж хуурж мэлхэх вэ? Тэгээ яаж ашиглах вэ гэсэн тэгээд ийм угсраа мэлхнүүдийг одоо тийм баяр баясгалантайгаар хүн зааж өгөх гэдэг шүү дээ хүмүүст. Шал өөр мессежээр нь авсан биш тий. Тий. Энийг бол зүгээр амьдралын ухаанг ойлгоцсон. Энийг өөр явах юм бол хүн ер нь сайн явах юм байна, баян тарга явах юм байна гэж ойлгоцсон. Тэгэл болоо. Хүн тэгэл баян таргал явж ивэл болдго юм шиг бодчихгүй юу? Тий. Ямар өөр төлөөс үгүй, ямар золиос үгүй тий. Тийм юу ч гарваа гэж тийм мэдэхгүй л хөвгтэй л тий залуу болох. Тэр бол хэцүү. Тэгэхээр бид хоёр энэ behaviorism гэдэг юм сурал хичээлүүдийн юугаар ярилцлага уншаад ингээд тавьсан бас хүмүүст хэрэгтэй хүмүүстэй хэрэгтэй л гэж бодож байгаа би. Тий. Бүх хүндээ магадгүй өнөөдөр хүрдэх юм гэхэд нэг маргааш ч гэсэн нэг хүн сонсоод ядаж нэг сонсоод 15 улангийн сонсдог юм гэхэд нэгийг ч гэсэн сонсоод за нэг юм учиртай юм байна гэд бодоо явж идэл нэг жигдэрх юмдаа байгаа л гэдэг тий. Тий. Энэ маллах ийм одоо иж бүр хөгжүүлсэн угсраа мехнүүд гэдэг байгаа тийм үү? Бүр ийм механизм байж байгаа шүү дээ. Эннээс одоо өөрийгөө хамгаалах, адг нь одоо өөрийнхөө амьдралыг өөрийнхөө хар толгойг хамгаалаад одоо ашиглуулчихгүй, мадлуулчихгүй хүн шиг явах. Тэрэнд хамгийн эрэгтэй юм бол ерөөсөө behaviorism ерөөсөө өөрөө биш. Харин Карл Юнгийн гүний сэтгэлзүүд. Тэгэхээр миний Карл Юнгийн гүний сэтгэлзүүд энэ цовруул ярилцлагыг маань сонссон YouTube хэрэглэгч найз нар ирж суул их. Хэрэгтэй тийм. Их хэрэгтэй, өөрсөнд нь ч хэрэгтэй, надад ч мэдээж хэрэгтэй тийм. Гой цогцрол. За тийм байна. Агуу хэрэгжилтэй тийм.
Тэгээ одоо бүр нөгөө systems thinking гэдэг хүчтэйг оруулсан шүү дээ бид тэрэнд хэрэглэгч бүтээлч болох сургалтай. Тэгээ энэ сүүлийн үед болж өнгөрсөн процесс энэ дэлхийн 2 дугаар дайнаас хойш болсон behaviorism одоо behaviorism-аар суурилсан гэх юм уу энэ нийгэмд нөлөөлөх энэ механизм хүмүүсийг яаж эвдчихэд байгаа тийм үү? Тэгээ хамгийн аимшигтай нь тэр дотроос ерөөсөө хүний тэр бүтээлч чанарыг тулгаалцсан байхгүй. Тийм ээ. Тэгээд ийм бэлэнчлэгч ийм цаг нөхцөөгч хийцгүүрэгч ийм хүмүүс байх юм уу? Тэгээ тэнэг хэрэглэгч нар ингээд үйлдвэрлэлсэн, үржүүлсэн. Тэгээ өнөөдөр нийгмийн манд харилцаа гамшигын чадртай болчиход ингээд явж байгаа. Тэгэхээр тэндээс эргэж яаж бид нар одоо эргүүлж тэр бүтээлч чанараа олж авах вэ гэдгийг л Карл Юнгийн гүний сэтгэл зүгүүднээс нь иж бүрэн тал талын юмнууд оруулж ирж л зааж өгсөн сургалт байна. Тийм. Тэгээ тэрний ерөөсөө нэг л хэсэг шүү дээ энэ behaviorism гэдэг маань. Тийм. Тэнд ч өшөө бас юу байж байгаа? Systems thinking гэдэг байгаа. Системтэйгээр бодож сэтгэх гэдэг бүхэл бүтэн салбар болж өгсөн. Ийм салбар. Тэгэл өөр дэлхийн одоо өөр олон ард түмний ертөнцийн үүслийн домог гэдэг. За хоёлаа тэгээд ярилцлага дуусгах уу? Баярлалаа. Андагч маш гоё. За Зэгцтэй гоё. өөрч ийм их заав цаг гаргаж боломж гаргаж өгсөн хишгийдээ маш их баярлалаа. За хоёулаа дараа болохоор биополитик гэдэг сэдвээр бас нэг хэдэн зураг юм уншчих гэж ярьж байгаа тийм. 2 ч юм уу 3 ч зураг юм. Тийм. За анхаарал тавьж сонссон, сонирхож сонссон YouTube-ийн найз нартай баярлалаа. Дараа уулзлаа баяр та. Баярлалаа. Андагч баяртай. Баярлалаа баяр та.